Ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр тооцох жишиг үнийг хэт өндрөөр тооцож байгаа нь экспортлогчдыг алдагдалд оруулж байна. Зах зээлийн ханшийн өсөлтөөс ашиг биш эсрэгээр алдагдал, за бүр цаашлаад их хэмжээний татварт унсан зарим аж ахуйнгч нүүрсний олборлолтоо зогсооход хүрсэн байна. Жишээ нэрнээс 5-7 хувьцат компани 83 ам доллараар 1 тонн коксчих нүүрс борлуулахад 260 гаруй ам доллар буюу 259% өндөр амнат ногдож байна. Нүүрсийн 13-14 ам доллараар борлуулахад 15 ам долларын амнат төлнө гэдэг нь бизнесийн байгууллагын хувьд байж боломгүй үзүүлэлт болохыг удирдлагууд нь тайлбарлаа. Олборлох салбарын цар тахал, дэдгүтсийн асуудлаас шалтгаалаад экспорто явуулж чадлгүй бүтэн жилийн нүүр үзэж байна. Гэтэл хэлийн цаа нэмэгдсэн хит хөөцөлттэй үнээр өнөөдрийн амнатыг тооцож, аж ахуйн нэгжүүдийн нуруунд цар тахал дээр нэмээд амнат гих том дарамт учруулж байгааг шүүмжлээ. Шууд өөрөө тогтоолч хий тдэг үг гэдэг байж болохгүй. Өнөөдөр татвар үндсэн хуулийн дээр тийм ээ тэгш шударга зарчимтай байх хэвээр. За тэгвэл амнатыг 10% төлнө гэсэн бол жишиг үнийг тогтоосон үнээр хахад бид нар яаж яах вэ? Юу нийт одоо 126 долллараар хахад 40 долларын өгч дээ гэдэг чинь 4/1-ийн татвар болгоод авчиж байгаа байхгүй юу? А ингээд 10% бодоод үзвэр 34-38% татвар авчиж байгаа. Жишиг үнэндээ бүх юм шингээгээ. Тэгэхээр энэ бол тэгш байж чадахгүй байна. А шударга татварын одоо зарчим тогтолцоо байж чадахгүй байл гэж үзэхээс өөр арга байхгүй. Асуудал энэ хурч хүндрэхэд засгийн газрын 174-р тогтоол нөлөөлжээ. Амнатыг зөвхөн жишиг үнээр тооцдог болсноор компаниуд үндэслэлгүй татвар төлөхөд хүрч багахан ашгаасаа давсан зарлага гаргах болжээ. Энэ шийдвэрээс шалтгаалan манайхаас экспортлох нүүрсний зах зээлийн өрсөлдөх чадвар буурч эргээд ашиггүй ажиллах асуудал үүсч байна. Төрөөс 2021 оны жишиг үнийн төсөөллөөр компаниудаас 2 дахин илүү татвар авчээ. Одоо амнат 100 гаруй ам доллар гэж байгаач онгараа жишиг үн 300 ам доллараас буухгүй байх прогноз байна. Тиймээс амнатыг зөвөр тооцож хятадын талаас гарч байгаа татврыг компаниудад тооцохгүй байхыг хүслээ. Нүүрсний үн өсөж байна. Маш их ашиг олох боломж байна. Гэтэл Монгол улс ашиг хүртэж чадахгүй байна. Нүүрсээ гаргаж чадахгүй байна. Дээрээс нь аж ахуй нэгжүүдээ үн өссөн байна гэж дарамтлаад тэдний үйл ажиллагаагаа явуулахд баг ингээ зарим зогсох байдалд орчиж байна. Гэрийнхээ үнээр төлөх нь компани аж ахуй нэгжүүд улсад ямар зөв байх үйл ажиллагаа хэвийн болгох буцаад цаашдаа илүү өргөжүүлэхэд энэ өөр ямар ашиг тустай юм бэ гэдэг талаар ингээ та бүгд бас тал талаас нь сайн хэлэлцэж саналаа нэгтгэхэд бид хамтдаа үнийг гарч хэл тайна гэдэгт итгэж байна. Аж ахуйн нэгжүүд амнатын асуудлаар засгийн газарт удаа дараа шаардлага хургуулсан ч хүлээж авдаггүй, шийдвэрлэхгүй болохыг шүүмжилж байна. Харин амнатын асуудлаар салбарын яамнаас тооцоо судалгаатай хилцүүлэг өрнүүлвэл анхааралтай авна гэдгийг уулуурхай хүнд үйлдвэрийн яамнаас мэдээлж байна. Салбарын яамны зүгээс энэ тус засгийн газрын тогтоолыг гаргахад бол бодлогын яамны зүгээс бол бид нар одоо саналаа өгж исэн юм би. Тэгээ одоо энэ санал дэмжигдээгүй. Өөрөөр хэлбэл тооцоо судалгаатай одоо хит олоогүй орлогоос зөндөр одоо олоогүй орлогоос татвар авах гэж байна гэдэг асуудлыг байр суурь хувьд тавьсан юм аа. Өнөөдөр улсын экспортын сувг хаагдж, өрийн хэмжээ таасан дадуулж, төсөв улаанаар эргэжээ. Ийм хүнд үед татварын голыг бүрдүүлэгч уулуурхай тэр дундаа нүүрсний салбарынхныг олоогүй орлогоос хит өндөр татвараар дамталж байгааг яаралтай зогсоох хэрэгтэй байна гэж экспортлогчид хэлж байна. Учир нь энэ салбар бол улсын эдийн засаг, төсвийн орлогын голыг бүрдүүлэгч стратегийн чухал сектор юм аа. Ирээдүйд тэдний хийж хэрэгжүүлэх нэмэн өртөг шингээх боломжийг бүрдүүлж байж, эдийн засгийн сэргэлтийн тухай сая ярих боломжтой болно. Манай улсад гадаадын